Мэдээллийн хөтөлбөрт иргэн тавтай морил үзэгчтэй. За өвлөөр морь уралдуулж хүүхдийн амнаас болон эрүүл мэндээр наадха болиоч гэсэн олон нийтийн эсэргүүцлээс болоод засгийн газар хориг тавьж байсан. Харин энэ засгийн газар хаврын уралдаануудыг зөвшөөрснөөс болж эхнээсээ хүүхдүүд хохирч эхэлсэн байна. Өчигдөрхөн гэхэд морь уралдааны одоо болоод хоёр хүүхэд морноос унаж бэрцэн тухай мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ мэдээлэл болоод үүнтэй холбоотой мэдээллийн дэлгэрэнгүйг өнөөдөр та бүхэнд үзүүлэхээр сэтгүүлч Бацангил мэдээлэл бэлтгэсэн. Ингээ бүгдээ сэтгүүлч Энэ сарын 22-нд Хангаан бүсийн 3-р сарын 1-нд Говийн бүсийн морь уралдаанууд болохыг засгийн газар зөвшөөрч гисэн. Гэтэл өвлөөр морь уралдуулах нь хүүхдэд ямар гай тарьдгийг бид мэднэ. За хүүхдүүд гар хацар нүрээ хөлдөөх нь наад захын асуудал байдаг бөгөөд гинтэж бэртэх амиа алдахч тохиолдлууд олон гарч байсан. Зөвхөн өнгөрсөн жилийн үдийд гэхэд 2 сарын дотор 22 хүүхэд мориноос унаж бэртэж байжээ. Өчигдөрхөн гэхэд л орхонд олсон сунгааны үеэр 2 хүүхэд унаж, нэг нь толгойдоо бэртэл авч, нөгөө гих нь одоо чүмгний яс хугарсан байна. 2 хүүхэд нэг нь ямар хагалгаанд орсон, ер нь хаана хаана ямар гэмтэлтэй байгаа вэ? Нэг нь бол эмнэлгээсээ гарчихсан. За. Одоо биеийн байдал сайн байгаа гэсэн үг үү, тэ? Айгуу болоо тийм шүү. Толгоондоо ямар нэгэн хамгаалтгүй байсан гэсэн үг үү, тэ? За. За их баярлалаа танд. Энэ бол зөвхөн нэг сумгааны үеэр бэрцсэн хүүхдүүд. Гэтэл энэ хавар гэхэд 100 гаруй хаврын уралдаан болохоор зөвшөөрөл авчгаад байна. Үүнээс гадна мянгат малчид, алдарт уяачдын бас дээрэс нь бооцоот уралдаан гээд зөвшөөрлөгүй уралдаанууд хэдэн арваараа болдог. Энэ бүхний цаан хэдэн мянган хүүхэд унаж бэртэх хохирол эрсдэл байгаамаа. Морь унаж уралдахыг нэгдсэн үндэсний байгууллагаас хүүхдийн төвчшгүй хөдөлмөр гэж тодорхойлсон байдаг. Гэтэл өвөл морь унаж уралдах нь жирийн наадмаар одоо морь унаж уралдахаас хэд дахин эрсдэлтэй ийм төвчшгүй хөдөлмөрийг уяачд яагаад төвчдөг юм бэ? Ер нь энийг одоо уяачд маань хүлэн зөвшөөрчихсэн тий. Тэнийг хүлээж идэг. Яг л одоо тэр жилийнх нь одоо бас өөрийнхөө аз хэмээр тий. Бүх юм ал үзхийг хүсч яадаг. Тийм л сайхан наадам л да. Яг одоо манай цагаан сарын битүүний бөхшгөл юм л да. Энэ бол ингээд уламжлалтад ирсэн эмэл юм байна. Зүгээр 4 сар 5 сар гээд ингээд явхлаэр морд маань ер нь бараг одоо азраг гэхдээ одоо нөгөө үржилийнх нь цаг нь болчдөг тий. Бойж болдгоо ингээд олон шалтгаан бий л дээ. Хүүхдийн сургууль, соёл гээл ингээд бүх юм нэг давхцдаг учраас ер нь их болцооны юу бол зүгээр цагаан сартай ойрхон хийх нь илүү тохиромжтой гэж бид нэр үздэг. Хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагууд олон нийт наадмаар хүүхэд морь унаж уралдахыг эсэргүүцээгүй. Гол нь хүүхдийн уралдаануудыг л эсэргүүцэж байгаа юм аа. Өвлийн одоо энэ хаврын уралдаан бол мэдээж стандартын шаардлага хангасан хувц сэргэслэн өмсөх боломжгүй байдаг. Ягаад гэвэл одоо хамгаалтын малгай бол нас малгайны гадуур өмсөхүүд бол иргэд одоо толгойд нь таарахгүй ч юм уу эсвэл бүрэн хамгаалттай уралдаа болохгүй гэсэн үг. Мөн одоо хүүхдийн сэрүүн нөхцөлтөнд гар хөлнө даарах тийм тацар нүгэлтэх энэ асуудлууд бол байгаа. Тэгээд одоо ер нь бол цаашдаа энэ хаврын уралдааныг одоо аль болох нэг өрөнд долоонлуу шилжүүлж хаврын адаг сар хүртэл урдан морьныг уралдааны зохион байгуулахгүй байх тал дээр анхаарч ажиллах нь бол зүйтэй. Дүмжигээр уралдааныг зохион байгуулагчид гэхэд бидэнд бид нар өндөр стандартыг одоо хангаж энэ уралдааныг зохион байгуулна гэдгийг хэлсэн. Гэтэл өвлөөр уралдаж байгаа энэ уралдаануудад ямар ч стандарт яриад нэмэр байдаггүй гэдгийг сая алтны хүн батлан хэллээ. За энэ жилийн хаврын уралдаануудын цагийн хуваарийг цуцлаж, зунд шилжүүлэхийг хүний эрхийн үндэсний комисс санал болгож, ерөнхий сайдад зөвлөмж хүргүүлээд байгаа. Хүүхдийн эрхийн одоо үндэсний байгууллагыг тэргүүлдгийн хувьд ерөнхий сайд анхнаасаа зөв шийдвэр гаргаагүй маа гэхэд ядаж энэ зөвлөмжийг хүлээж авч шийдвэрээ өөрчилнө гэж найдая.